100 жилийн ойгоор гарах энэ их тайлбар толгойго материалыг бүрдүүлэх, өмнөөс материалаа баяжуулах, дээр нь одоо тонкол нутгтай холбоотой хамааралтай энэ 10 жилийн хугацаанд чинь олон чухал үйл явдлууд өөрчлөлтүүд гарсан байгаа шүү дээ. Тэр онцлог үйл явдлуудыг тусгасан тийм мэдээллүүдээ одоо өгөх хэрэгтэй байна. Тэгснээр одоо энэ их тайлбар төлд одоо тусна. Их тайлбарт дорох тэр материал бол нэлээд түүхэн үйл явдал, нэлээд онцлог үйл явдал, аман хүмүүсийн одоо онцгой амжилт зэргийг бол ухаан бас түүхэндээ тэмдэглэж үлдээх ийм зорилгыг агуулж байгаа. Би өнөөдөр Фейсбук хуудсанда нийт нутгийн гар түмэндээ зориулж одоо энэ 5-р сарын 10-аас 6 сарын 10-ны хооронд ийм чиглэлийн материалуудаа өгнө гэсэн ийм одоо уриалгыг гаргаж бичсэн байгаа. Тэгээ хүмүүсд маань энд идэвхтэйгээр оролцороо. Эцсийн энэ ой өнгөрсний дараа биднэрт үлдэх нэг чухал зүйл бол энэ номдоор тайлбар толдоор одоо гарч байгаа энэ олон чухал онцлог үйл явдлууд болох юм шүү гэдгийг нутгийн зоолндоо хандан хэлмээр байна.